За, манай Эрдэнэ хотод маань нийтдээ 15 шүдний эмнэлэг ажилладаг бөгөөд 70 орчим шүдний эмч, 80 орчим туслах ажилтнтайгаар нүүр амны тусламж үйлчилгээг ард иргэдэд хүргэн ажиллаж байна. Бид нийгмийн сайн сайхны хүрээнд одоо жил бүр 20 орчим мянган хүүхдэд үн төлбөргүй өрсөлдсөн сэргийлэх үйлчлэг хийдэг бөгөөд шүд дугаалтын олимпиад, шүдний өдөрлөгийг дөрөв дэх жилдээ зохион байгуулан ажиллаж байна. За, бид одоо дэлхийн дэвшилтэт технологи буюу AI технологид суурилсан аппаратуудыг үйл ажиллагаандаа нэвтрүүлэн ажиллаж байгаа бөгөөд үүнд одоо CAD-CAM систем буюу 3D зурагч машины тусламжтайгаар авагддаггүй шүдлбэр хийх машин, 3D Shining printer буюу авагддаг гажиг цэцлийн аппарат, авагддаг хиймэл шүд хийдэг машин нэвтрүүлэн ажилласан байна. За, мөн одоо CBCT аппарат буюу одоо 3D рентген онцлогоо нэвтрүүлэн ажиллаж байгаа 5 эмнэлэг байна. Oral scan буюу дижитал хэв авах аппаратыг мөн 5 эмнэлэг нэвтрүүлэн ажилласан байна. За, мэслийн зөөлөн эдийн эмчилгээнд хэрэглэдэг, мөн гоо сайхны эмчилгээнд хэрэглэдэг лазер эмчилгээг нэг эмнэлэг маань нэвтрүүлэн ажилласан байна. За, нийт эмч нартаа дэлхийн эмч нарын баярын мэндийг хүргэж, та бүхэндээ эрүүл энх, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Шарлаг гэдэг төгсгөл байхгүй.